Нийслэлийн ногоон байгуулгыг чигшүүлэх, зам талбайг цэвэрлэх ажил өрн дулааны үйлрэлд хийгддэг. За энэ жилийн хувьд гэвэл хурд тундас багтаа байх учраас чигшүүлэлтийг 2-7 хоног тутам хийхэд төлөвлөсөн байна. Тог чигшүүлэлт хийснээр шороо тооцоолтыг 30-70 хувиар бууруулдгаа гэсэн тооцоол байна. 5-р сараас эхлэн 9-р сарыг дуустал нийслэлийн 6 дүүргийн 111 гудамж нийт эзэмшлийн 180 км авт замыг байнга усалж цэвэрлэдэг. Мөн 50.9 га талбай ногоон байгууламжийг 2-7 өдөр тутам чигшүүлдэг. Ингэснээр тоосчлтыг бууруулж ногоон байгууламжийн ургалтыг дэмждэг юм а. Нэг удаадаа 80-100 тонноосаар цэвэрлэгээ болон усалгааны ажлыг хийж байна. Манайх 7-14 тонны 2 машинтай. Цэвэр ус ногоон байгууламжаар цэцдэг. Саарл ус бас агаар чигшүүл ногоон байгууламжаар цэцдэг. Усалгаа болон агаар чигшүүлэн дээр хэрэглэдэг байгаа. Манайх хүний бас хэрэглэгээс гадна саарл ус бас хэрэглэдэг байгаа. Ногоон байгууламж замын агаар чигшүүлэлтэй усалгаа хийдэг байгаа. Хотогчлолын газар чигшүүлэлт хийх 13 техник бий. Зуны үйлрэлт байгалийн хурд тунцаас гадна байнгын усалгаа хийснээр хит халуун, хураагарыг 2-3 хэмээр буудаг. Замын хөдөлгөөний урсгал нэмэгдэхээс өмнө өглөө 5-6 цагийн хооронд чигшүүлтийг хийж байна. Тэгээ хурд тунцаас хурд тунцын хооронд авна хаврад хаврад ялгын хавар бол одоо их тоос бас тоосчлалтай үед бол тоос дарах зорилгоор хийж байгаа. Агаар хидэх хуураа байх үед. А зун бол бас хидэх халтаас сэргэлж бас хийдэг байна. Ногоон байгууламж бол манай энэ усалгааны машин бол баг Улаанбаатар хотын ихэнх гудамжинд байгаа ногоон байгууламж гэдэг усалдаг. Тэгээ усалгаа хийнгээ давхар бас чигшүүлтийн ажлыг бас хийгээл явдаг. Тэгэхээр энэ 4-р сарын эхнээс авхуулаад нөгөө цэник усалгаа гэж одоо моднуудад хийдэг шүү дээ. Яг тэрийгээ хийж эхлэнгээл энэ ажлаа давхар хийгээ явцдаг. Чигшүүлт хийснээр том аврын нарс модыг угааж ногоон байгууламжийг сэргээх биогийн үйлчлэлийг нэмэгдүүлдэг. Нарс мод агарын марийн бохирдолд өртөмтгий нахиан дээр тортог өнөлд насжилтгүй болдог. Тиймээс жил бүр 5-р сараас эхлэн титэн угаалгыг хийдэг юм аа. Ногоон байгууламжчин дээр одоо нэг ногоон байдаг нарс мод энэ төр чинь бол ингээд битүү шор болж байгаа ш. Энийг ямар ч хэсэн одоо бид нараас угаа цэвэрлэх нь бас хариуцсан талбай дээр ш, тэ хариуцсан өөрийнхөө 50.9 га талбайг бол ямар ч хэсэн одоо 7 өнөختө багтаа жоохон дулаархыг хүлээгээд байгаа юм бас мод моноос хатгаа авчих магадгүй тийм ээ. Тэр утгаараа бид нар дулаарлыг хүлээгээд энэ дараагийн 7 өнөختөд бол бүгдийг нь угаагаа сайхан цэвэрлэчих гэсэн тийм бодолтой ажиллаж төлөгдөв. Энэ сараас эхэлсэн чигшүүлэлт 9-р сарыг дуустал үргэлжлэн энэ жил хурд тунц багтаа байх учраас усалгааг тогтмол хийхээр төлөвлөжээ.